оноотой атлетик хөнгөн ийм тоглогч нөлөө. Давуу тэмцээтэй өсөж онооны тэргүүллийг авсан. Хашгин өвөрөн гайгүй гаргахыг зөвшөөрсөн гадны тоглогчтой тоглохыг зөвшөөрж байгаа. Тэр нь өмнөх хөлөөрөд шинжигсэн зүйл олон тойдоо анх удаа хотын төвд одоо тойрог тоглолтуудаа эхлэлээ. Голын агчийн байр дээр тоглолч нь өндрийн товтгон дээрээс тоглолч нь тал талын тоглолттой тоглогчдоо давуу тэмцээтэй өсөж 11-12 болгож ирчихлээ. Хашгин өвөргөө хөлөг давуултан дээр тун сайхан эхлүүлж тоглолтыг Намигийн хууралт. За Майлины бүрдийн хаалт. Хоёрын довтгоо Халин зэгийн довтгоо Халин зэ хурдтай байна довтгон дээр. Өсөн Асака хамгаалт хэмжилтээ олсон Шизуку захын хаалтныгаа шүгэлцээ. Шугам дээр хамгаалж олсонгүй. Өдрөл нь манайх байлаа. Гадагшаа тоглож байгаа ихний өдрөл. За тоглож гаргал бөмбөг явлаа да. Наран мэрийн нэмэн Шизуку явсан. Хонгор зүдийн хууралт. За өндөр төн дээр хамгаалалт хэрэгтэй байна. Хамгаалаад байх юм бол хонгор зул тэнцвэрээд аваад ирэх орсон. Номингийн нутгаа. За дөрөв рүү явж байгаа бөмбөгнүүд дээр голын алж явах хоцроод байна. Наран баярын номин 2-3 Сувтан сондор гоё пас өрдөрмөн дээр Шизуку хуурал явуулсан. Арагийн хамгаалсан. Инх нарангийн довтгоонод байгаа байна. Хортой явж байна. Хортой дотолж байна. Захиал. Нарангойг давуулалт. За эргэл зөхөд оноогоо авлаа. Нэрминий Бин Хамза Нэрминий Нарангойг хамгаалалт. Асака. За Асакараас ирсэн бөмбөгөн дээр довтгоо. Баяр гисэн гаалтууд тун сайхан өшөөд байна шүү. Хоёр удаа довтгооныг содрууллаа. За нэг юм болор эргэл зөхөд багийн ахлагч Номин. За хагас довтгоо Эрика Такамия. За ашиг урган клубын хамгаалалт их сайхан болоод ирлээ дээ. Хоёрын арын довтгоон дээр хаалт очсон. Майланы бүрдийн хууралт. Асакагийн довтгоо хийсэн. Асакагийн довтгооныг хангалаа. Майланы бүрдийн хаалт. За хаалтан дээр ингэж л гоё нөлөөтэй тоглолт үзүүлэх хэрэгтэй. Халин зээг довтгоо хаалтны гар тавьсан. Халин зэ Нягт байна. Маш зэгцтэй хамгаалалт харагдаж байна. Эрика Такамия содруулсан газрын хамгаалалт таталтай жилтгүй. Ижил алтай төгрөгөн мөн тав гаргаад алдсан. Уурхачтай тоглолт хийсэн байгаа. Уурхач хөлөвт үзүүлсэн. Дэлгэрмөө өгч дээр явж байна. Шугам явлаа. Инх нарангийн шугам дагуулсан довтгоо. Хилчин тийж группээс Инх наран 12 оноотой өндөр тоглолт үзүүллээ. За Халин за 9 оноо, Эрика Такама 9 оноо, Асака 7 оноо, Шизуку 10 оноо гээд ер нь багаараа жиг тоглолцлоо. Хилчин тийж 3 тэгээр шинэ өдрлийн 2 дахь ажлаа авлаа.